Сонсогч та бүхэндээ шинэ 7 хоногийн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7 хоногийн даваагаас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодлон цэгцтэй үг яриа нь оновчтой оройтой 2-2-ын 5 нэвтрүүлгийн 2025 оны 5 сарын 19-ний даваа гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Ханцаа Амын найруулагчаар Ундрахна ажиллаж байна. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар амьсгалах агаарыг танд бид халамжлая. Air Care, Air Condition агаар сэлгэлтийн тоног төхөөрөмж, за мөн Япон чанарыг Такатагаас бод бүх чанар удаан эдлэхээ Hitachi тоглоом автомеханикаар хамтран ажиллаж байна. Юу хайж байгаа юм бол? Үгүй ээ. Манайх ч бас нэг студ маань шинэчлэгдээд нэг микрофон маань духан дээрээс гарч ирэл, нэг доороос ургаж гарч ирэл. Хайч чи уусаа энд байсан. За, мэдэхгүй нэг нь хувьд байх хэвээр. Сонирхолтой. Надад айгүй сонирхолтой байж манай шинэ студ. Шинэ сурпрайзтай. Орж ирэхэд нэг юм нөөр гэнэтийн бэлэгтэй доороос гарч ургаж гарч ирдэг байсан микрофон маань бөөрнөөс үсэрч гарч ирэл. Энэ сая зүв зүгээр байсан юу болчих вэ? Бас л гоё сонирхолтой шүү дээ. За. Аа, шинэ 7 хоногийн мэндийг хүргэе. Тэгээд бид хоёр ч одоо нөгөө оройн нэвтрүүлэг хөтлөгч учраас бараг нэг шинэ 7 хоногийнх нь эхний өдөр нь дуусч байхад л мэнд хүргэх юм да тий. Тэгээ ажил төрөл давгүй сайхан байцгаана уу? Юу байна да? Сонин сайхан юу байна? Сайхан юу байна? Дажгүй байгаа үстэй. Өнөөдөр бэлэг сэлт байхгүй шүү хоёр. Бид хоёрт юу ч байхгүй гэж. Бид хоёроос өөр юм алгаа тэгж байгаа удахгүй маркетингаасаа бэлэгтэй орж ирнэ. Санаа зоволтгүй. Бид хоёр хичгэжгүй нэгч байгаа л явдаг. За ингээд байна гээд. Ааха. Хамгийн эхэнд холбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгөн мөн өөрийнхөө хочийг хэлж орж ирнэ. Аа. За, алтан дүрмээр танилцуулъя тийм ээ. Мэдээч хэрэг радиогоо унтраа утасныхаа спикер чихэвчийг унтраана. Өөртөө хоч өгнө. Энэ миний мигийг хаана яваад байгаа юм бол? Одоо зүгээр сонсож байгаа юм шиг. Зүгээр нөө. Та оролдохгүй байхад л болчих гээд байгаа байхгүй та. Арай л яваханд гол асуудал нь аами ихч байх үед гэдэг. Өөрөө байх цаг доор гэж юу. За, эхний сонсогчийг авъя. Байна уу? Байна. Байна арай минь. А? Аа. Хошин байна. Оо за. Аа. Тийм байна. Хуу байна гэл. Сүүлэг нь л юу сонсогдлоо шээ. За, аами эгчийн багт орсон. Багтаа нэр өгөөрэй. Аа, гөлгөр гөлөм гэнэ. Гөлгөр гөлмөө. Аа. Ямар утгатай үг лээ хөө? Гөлөмөл гэсэн үг юм байлгүй. Гөлгөр гөлгөр гөлөм. Гөлөмөө. За. Эмээлийн Ах одоо нэг ном судар хараад нэг гоё нэг хэдэн нэр бодчихсон байж л да наан бас. Тэш тэ. Тэ. За бэлэн үү? Морь малнаасаа салахгүй байж байгаа л дуусах юм дөө. За бэлэн үү ах? За. За, дүрэм бага зэрэг өөрчлөгдсөн байгаа. Гэтэ яг өөрчлөгдөж байгаа тий. Дүрэм эргээд хуучин хэвэндээ орсон. Эсрэг багаас үсэг өгнө. Тэрний дагуу би асуулт асууна. Тэр асуултанд таван тэр үсгээр нь эхэлсэн хариултыг хэлээд явах шүү заа юу. Хөөх за. Түлэн хөөсөд байх юм байхгүй. Угаасаа ингэж явж ирсэн. Өмнө нь ингэж явж ирсэн шүү дээ. За бэлэн үү? За. За Д. Д. Аа. За, Д үсгээр эхэлсэн таван дуртай дууныхаа нэрийг хэлээрэй. Аа. За, Д-гээр эхэлсэн. Өө чи ингээд тулгамдчих юм байна те. Тийм шүү дээ. Ерөөсөө тулган. Энд ч бас нэг тулгадаг нэвтрүүлэг болоод байгаа шүү. За, Д-гээр эхэлсэн таван дууны нэр. Сонсдог дууныхаа нэрийг. Дууных нь нэр гэсэн үг шүү дээ. Дуу ч юм биш, дууны нэр. Аа. Юм байна уу? Юм жолоо. Байдгүй. Байдгүй. Б Б-гээр эхэлсэн дуу сонсдоггүй те. Би ч Б-гээр л эхэлсэн. За, ах холбогдсонд баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Аа за. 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 За, урьдчилаа дахиад хэлчихье тийм ээ. Яг нэг өмнөхөөр эргээд ингээд эргэж байгаа. Тийм. Би тэр өмнө ингэж явуулж байгаад нэг одоо жоохон өөрчлөлтсөн байсан шүү дээ. авсан. Одоо дахиад эхэлж байгаа. Хэдэн цагаан толгоогоо жоохон амраагаад одоо. Ёстой сайхан гиндүүлж гинэ. Ерөөсөө гиндээгүй. Энэ сэтгэгдэл бас л харагдахгүй юм да. Нээрээ дөрөв. Би зохиод. Ерөөсөө юм сэтгэгдэл байхгүй. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Сайн сайн уу? Сайн байна уу? Арай минь хэн холбогдсон бэ? Сайн минь. Аватар нөө. Аватар. За, Аватар Чанцагийн багт орсон. Ямар нэр өгөх вэ? Нэр өгнө. Тийм. Багтаа нэр өгөөрэй. Аа за. Аз жаргал гэх ч. Оо за, гоё тасархай. Гоё нэр байна. Аз. За. За, аз жаргалаа бэлэн үү? Бэлэн бэлэн дүрэм өөрчлөгдсөн юм уу? Өөрчлөгдсөн. Яг тоглоом маань л жоохон өөрчлөгдсөн байгаа. Тухайн одоо эсрэг багаас үсэг өгөнгүүт би таван асуулт асууна. Жишээлбэл одоо гэрт байдаг таван зүйл Б үсгээр эхэлсэн гэрт байдаг таван зүйл ч гэдэг юм уу те. Тэгэнгүүт хариулна гэсэн үг. За. За бэлэн үү? Бэлэн. Ямар зүйл? Иш. Иш. Иш үсгээр эхэлсэн эмэгтэй хүний хэрэглэдэг таван зүйл. Иш. Аа Эмэгтэй хүний хэрэглэдэг. За зөв зөв зөв. Хэрэглээ хэрэглээ унчтэн шүү дээ. Тэгээд Ишээр эхэлсэн эмэгтэй хүний хэрэглэдэг таван зүйл юм байна. Өөр юу юм бол Шүүр ишээр шүр. Шүр оо зөв. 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 Аа тэгээд Яг өмсдөг юм байдаг шүү дээ. Доогуур өмсдөг. Богинохон. Аа шорт. Өө зөв шорт. Гэх мэтчлэн. Гээд явах нэ. Тулгамдахаар тэгж байгаа мó зүгээр. Аа нүдний шилэн талаас байж. Шил энэ тэр гээл тий. Шил ээж болно. Яг тулгамдахаар ингээд яг үг орж ирдэг юм байна. Яг тэгж байгаа. Зүгээрээ зүгээр аваатаар холбогдсонд баярлалаа. Ойр холбогдсонгүй. За баярлалаа. Өөрөө чинь санаад бүр бэтгэрч байлаа ш бид хоёр. За баярлалаа. За орой сайхан өнгөрүүлээрэй. Нэг холбогдоогүй байж байгаас холбогдохоор манайх айгүй хөөрхөн тий нэг ичингүүрхэн байдалтай жоохон нэг тийм бишүүрхэн би ирлээ гээл тий. За дараагийн сонсогч байна. Аа өрөмдөө болж байна оо. Оо шинэ болд ийм байна. Гайхлаа штэ иймэний тоолоо ах шүү гэсэн. Ойлголоо. Хаалтанд инх болд хичээ. За. За ийм ам их чинь багт орсон. Ам бэлэн. Аа бэлэн бэлэн. За г. За г үсгээр эхэлсэн өглөө босоод хийдэг таван зүйл. Г. Оо гараа угаах. Өө зөв. Зөв. Оо галаа түлэх. Зөв. Аа говийн чанж идэх. За дахиад хоёр. Аа юу гэх вэ? Аа гарч явах гэх юм уу? Аа болно штэ. Одоо харахын ганцхан. Доогуур юм өмсөж болно штэ бас. Тий. Тий, гадуур хувцас өмсөх. Оо яг. За эрэгтэй хүний өмсдөг таван зүйл г үсгээр эхэлсэн. Эрэгтэй өмс хүний эрэгтэй хүний өмсдөг. Аха. Мм юу юм бэ? Гадуур хувцас өмсөх гэх юм болох уу? Болно штэ бас л шүү. Болно штэ. Болох юм байна тий. Гадуур хувцас. Гинж минж бас байж болно. Тий, хэрэглэдэг гэхээр гинж байж гутал Гутал бас байж болно. Тийм шүү дээ. Гэх мэтчлээ. Гэрийн углаа шантар гээл явж гин шүү дээ. Гүнж энэ тэр худлаа худлаа. За нэг оноо авсан шүү мундаг байлаа. За баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За орой сайхан өнгөрүүлээрэй. Амжилт. За баярлалаа. Гэх мэтчлэн байна. За баярлалаа хамтран ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлье. За амьсгалах агаарын танд бид халамжлалын Air Care Air Condition агаар сэлгэлтийн тоног төхөөрөмжийг танилцуулъя. За энэ Air Care компани дотор агаарын чанарыг сайжруулах бүх төрлийн air condition-ыг албан ёсны эрхтэйгээр төлбөрийн уян хатан нөхцөлтэйгээр таны эрэлт хэрэгцээнд нийцсэн зөвлөгөө шийдлийг санал болгодгоороо давуу талтай байдаг. За мэргэжлийн баг хамт олон угсралт суурилуулалтыг чанарын өндөр түвшинд хийгээд гүйцэтгэждэг байх нэ. За Air Care компани нь 5 сарын дуустал зах зээлд байхгүй зад хямдралыг эхлүүлж байгаа. Air Care брендийг сонгоцсон загварын ханы болон босоо 1-3 HP үзүүлэлттэй air conditioner хаанч байхгүй хямдранаар аваад мэргэжлийн баг хамт олноор угсралтын суурилуулалтыг хийх боломжийг бүрдүүлж байгаа юм билээ. Тэгэхээр та бүхэн air conditioner хэрэгцээгээ шаардлага үүссэн бол Air Care-д зад хямдралыг ашиглаад сонголтоо хийхийг зөвлөж байгаа юм байна. Air Care-ийн зарласан зах зээлд байхгүй зад хямдралаар агаар сэлгэлтийн асуудлаа бүрэн шийдэх боломжтой. Аа. За тэгээ Улаанбаатар хотын хувьд хаврын улиралд хуурай, ширүүн агаарын улмаас одоо нэг харшил үүсэх те утааны улиралд ханиад том өсөх хандлагатай байгаад байдаг. Тэгэхээр ийм нөхцөлд агаар цэвэршүүлэх, сэрүүцүүлэх Nano X технологийн air conditioning ашиглавал их тохиромжтой байдаг юм билээ. Тэгээ би бас нэг өөрөө харшилтай л да. Тэгээ ер нь бол гэртээ бас нэг иймэрхүү аваад тавьчихсан байгаад л яага. Тэгэхээр нөгөө арай л унтахад зүгээр байгаад лээ. Оройд бол тэгэхгүй яг нөгөө яг би одоо ингээд цонх мохон онгойлгочхоор шөнө чинь нөгөө тоос шороо мон орж ирээ юу тэр нөгөө тоосны харшил маань хөдөлж мөгдлөөд өглөө бол их л хэцүү босч ирдэг шүү дээ. Тийм шүү дээ. Хоолой амтаагүй болоод босоод ирнэ. Тийм. За тэг хэрэглэгчдэд Panasonic болон Air Care брендийн бүтээгдэхүүнүүдийг санал болгодог юм байна. Тэгээд Улаанбаатар хот болон орон нутагт угсралт суурилуулалтын үйлчилгээг нь чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэдэг юм байна. Тэгэхээр нэг бид нар аваал нэг угсраал нэг цаас эргүүлээл ингээд байх шаардлагагүй гэсэн үг тийм. No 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 гэж. Тэгээд хамгийн гоё давуу тал нь юу ингээд гэсэн нөгөө нэг яг уулзаж ирсэн хүмүүстэй нүдэнд үл үзэгдэх одоо агаарт чинь маш олон төрлийн ням вирус үүсгэдэг бактери байгаа шүү дээ. Тоосон зэрэг 99.9% цэвэршүүлдэг юм билээ. Тэгээд сэрүүцүүлэх шийдлийг нэг дороо шийдээд өгсөн болохоор их гоё. Өнөөдөр бүр арай л халуун билж тий. Агаараа цэвэршүүлчин дээрээс нь одоо ингээд бас сэрүүцчих нь шүү дээ. Тийм ээ тийм. Тэгэхээр давуу тал бол ихтэй юм байна. Яг үнэ. Тэгээ дээрээс нь температур нь халуун хүйтнээр ажиллах юм билээ. Хэрвээ өвөл болоод байх халуунаар үлээ чинь одоо 100 бол хүйтнээр ингээ үлээгээд тааруулчих юм билээ. Айл өрх албан байгууллага, эмнэлэг, амралт, сувилал, байгууламж, худалдаа үйлчилгээний төв, зөөврийн сууц гээд дотоод агаарын чанарыг сайжруулах, сэрүүн тав тухтай ажиллах, амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх шаардлагатай бүх төрлийн орчинд ашиглах air conditioner худалдаа угсралт, суурилуулалтыг гэдэг бас хийгээ явчих шүү. Тэгээ Panasonic брендийн албан ёсны дистрибьютор бүх төрлийн air condition нэг жилийн баталгаат хугацаатай юм байлээ. Тэгээ бодит талбай дээр очиж үзээд харилцагчдад ингээ тохирсон шийдлийг гаргаж өгдөг гэнэ. Одоо тэр талбай малбайгаас шалтгаалаад сонголт нь арай өөр болоо явчихдаг юм билээ шүү дээ. Том жижиг. шиг гээд явчихсан юм. Тийм, тэгээ бараа бүтээгдэхүүний сонголт төрөл бол их аримтай байлээ. Төлбөрийн уян хатан нөхцлүүдтэй зээлийн аппликейшн бас байна. Хуваагаа төлчиж болно гэсэн. Тэгээ найдвартай хүргэлт түгээлтийн үйлчилгээтэй захиалга авчих, захиалга өгчих юм бол тэгэл асуудалгүй хүргээд ирнэ гэсэн үг. Тэгээ хурдан шуурхай сервис үйлчилгээтэй гэдгээр бас онцлогтой. Тэгээ орон нутагт нөгөө түгээлт суурилуулалт хийчдэг гэхээр зөвхөн Улаанбаатар хот гэлтгүй орон нутагт захиалах хүмүүс өнөө захиалга авчиж болох юм байна. Оо яг үнэ. За тэгээ бүтээгдэхүүний үнэ өртөг боломжийн зэрэг давуу талууд бол зөндөө байгаа. За хаяг байршлууд 10 дугаар хороол E-Mart эсрэг талд нь UB Platinum барилгын 5 давхар Air Care гээд байгаа. Panasonic гэсэн бичигтэй барилга байдаг шүү дээ. Тийм. Холбогдох утасны дугаар 95 тэг 8 94 32 95 тэг 7 94 32 гэсэн дугаарлаа холбогдоорой. Сошиал хаяг нь Air Care цэг mn гэдэг хаягаар гараад ирэх нэ. Баярлалаа, хамтран ажилласан амсгалын агаарыг танд бид халамжлалын Air Care Air Condition агаар цэцэрлэгийн тоног төхөөрөмж хамтран ажиллалаа. Care гэхээр нэгэн кэрлүүлэх мэдрэмж авах юм шүү тий. Яг үнэ. За дараагийн сонсогч. Байна уу? Аа. Өвөө яри өвөө нэрлээ. Байн байн байн. Цуурайд чи шүү хаа. За бүр хурдад орсон. Өө за. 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 А тийм байна. Хайр маань ороод ирсэн байна. За хайр маань Чанцаагийн багт орсон. Бэлэн байх. Бэлэн. За амжилт. За амжилт. Хэ. Хэгээр эхэлсэн хамтлагийн нэр. Хэгээр эхэлсэн таван хамтлагийн нэр. Хэгээр эхэлсэн таван хамтлаг. Хурд. Өө зөв. Оо нөгөө чинь. Хурдын араас. Болохгүй шүү дээ. Хугсар болох гэсэн чинь яг. Байдаг штэ. Хурд. Тий. Оо хэгээр эхэлсэн. Байдаг байдаг. Анх гэдэг. Тий. Аатай тий. Хэгээр эхэлсэн. гэж байдаг байл. Харчхонч гэж. За би хайж тэр орно. Харчхон гэж бол харанга яасан юм бэ ахаа? Харин тий харанга. Аа тий хурд харанга. Тий. За өөр хээ дээр хамтлаг хай. А харчхон хамтлаг гэж байд юм шүү. Харчхон гэж үү? Тий. Тийм үү? Харч оноо. Тийм байна. Тэгэхээр хоёр л болчих юм л да. Харанга. Хурдын дүү чи ахаа зүгээр чон штэ. Аа өөр арч оноо. Тэгээ энэ болохоор 90-ад оны үед байгуулагдсан хамтлаг гэж байна. Тийм үү? Тийм. За за. За ах гэхдээ яг бас хоёрыг хэлээд амжичлаа штэ. Харш байна. А бид харш байна. Тийм харш ус байгаа. Оо харш марш өө тийш штэ. Хөшөө юу гэдэг вэ? Дээрийн харш ээж. Хэд хэд л байх хэвээр. За баярлалаа хаа оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За гэнэ. За. За дараагийн сонсогч байна уу? За орой мэнд. Орой мэнд. Хэн холбогдсон? За одоо баг нэр мэрээ өөдөлж байгаа шиг байна та. Супермен. Супермен. За. Энэ нэрнээс хүмүүс өөдөж байгаа та. Нэрээ өөрчлөх юм уу? Супервумен байж бас болно шүү дээ. Оо за. За, амыг чинь багт орсон байл нь. За билээ. За. Йоо өгчүүл яа. Йоо. Чи зөөлөг тэнд өгчих үү? Нөгөө намайг дандаа ингэж хангалт юм биш. Махлаг шувуу өгсөн. Манай могчиг бүдүүн шувуу муутай зүүрлээ. Нөгөө шувуу байхгүй хүнтэй холбоогүй байсан шүү. Тэрнээс хойш хүмүүс дургүй болсон. Яг ч хар дарсан гэсэн шүү дээ оройн өчөө. Худлаа худлаа. За цэцэг мэцэг аваач өгд юм уу гэдэг. Үгүй за өгөөрэй чи яг. Авчирч өгөхгүй энэ тохиолдолд би бүдүүн болъё. Цэцэг өгч би болъё. За Ц үсэг үгүй Ц. Ц. За Ц үсгээр эхэлсэн тавилга Ц. Оо цоож. За. За тавилга гэсэн тий. Яг гэр дотор байдаг юмнууд гэр дотор байдаг бүхэл юмыг хэлж болно. тий. Бид нар харж мардаг юм. Юу гэнэ? Цамцны шүүгээ. Цамцны шүүгээ. Цамцны тавиур шүүгээ гэнэ үү? Ядаж тэр гадагшаа хардаг юм а хэлүүл яа тий шилэн. Шилэн. Цайны сав. Цайны савар гадагшаа. Тунгалаг юм байдгийн том. Тий. Цэцэгний сав. Аа болно. Цэцэгний сав цонх аа. Цонх цонх. Цаг. Цонх цаг. Тий. Мэтчлэн байна. Гэр дотор байдаг. Өнгөрчүү тий. Өнгөрчлөө. Зүгээрээ. За. За яах вэ те? За. Бид хоёр цэцэг өгнө гэсэн болохоор өршөөч юу. Нэг оноо өгчихгүй яа. 10 оноо өгчлөө. Аа. Боломжтой энэ худлаа хэлэхгүй. За ашгүй ашгүй. Амрахаас өмнө нэг цэцэг ганц ганц цэцэгч болох нь авчирч өгөөрэй. Тэрийг аваад нэгийг 50 к зарнаа. За баярлалаа. Би газраар явж авчиж өгнө. Тэгвэл нисэхлээр харин хугараад уначих байх. Айгүй бол тийм. Тий. За оройг сайхан өнгөрүүлээрэй. За амжилт хүсье. За. За дараагийн сонсогч байна уу? Байна уу орой мэнд. Орой мэнд хэн холбогдсон бэ? Шимпанзе байна уу? Шимпанзе. Шимпанзе. Шимпах. Шимпая. Шимпан. Ши ах. А ши а шифу. Ой, зөв нэрийг нь зүгээр хэлчихгүй. За, бэлэн. Цагийн багт орсон шүү. Бэлэн. Бэлэн байна. За, Э. Э үсгээр эхэлсэн оффист байдаг таван зүйл. Э үсгээр. Ажлын байран дээр байдаг зүйл. Ажил дээр чинь ямар э үсгээр эхэлсэн таван зүйл вэ? Офис дээр үү? Э үсгээр эхэлсэн. Элдвэр байж тань шүү дээ оффист одоо юу вэ? Элдвэр. Гурилын цех дээр байж болох юм даа. Тийм байж болно л доо. Тэгээ тэр чи одоо элдвэр гэдэг биш үү? И. Э. Э гээд эхэлсэн. Э. Элсэн цаг. Элсэн цаг байж болно шүү дээ. Тийм болно болно. Өөр өөр. Өө за офис дээр үсгээр эхэлсэн одоо би өөрөө бодоод олохгүй байна. Э үсгээр эхэлсэн. Энэ байдаггүй юу? За, зэ үсгээр эхэлсэн юм чи юу ажиллах вэ? За, хамт бодъё л да. Э үсгээр эхэлсэн ажил дээр байдаг юм, тийм ээ? Ирээн дрож байна. Энэ биш тийм манай. Тийм байгаа зү. Ирээн Ирээн ширээ тэ ирээн компьютер гэж явах нь шүү дээ. Тийм байна, тийм байна. Ирээнээрээ занималдчих юм шүү. Болох юм байна. Офисын эрээн цамц гэж байна. Тийм шүү дээ. Эргүүлэг энэ тэр гэж мэгээ тэ. Гайхалтай эргүү гэж хэлж байгаа. За, холбогдсонд баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. Энэ би суперменийг залгахаар айгаад идэв шүү дээ. Та хоёр айдгүй юм уу гэнэ. За, энэ сэтгэгдэл бас хаана байна гэдэг шиг. Юунаас нь айх юм? Мэдэхгүй би тэр айх хэрэгтэй. Аа, супермен хоёулаа ч муу талын нөхдүүд л дээ. Шулмас болохоор аргагүй. Хэцүү хэцүү. Өө байхгүй. Эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Офис дээр байдаг зүйл гэсэн чи эрэгтэй эмэгтэй хүмүүс гэж байна. Одоо байдаг л зүйл юм тийм ээ. Манайхаар дүр ирэм хүмүүс. Эрээн даавуу. Эргэдэг сандал биш. Эргэдэг сандал байж болно шүү дээ. Эргүүлдэг бал. Оо ухаантай. Ухааны ундраа штэ манайхан чи. Дараагийн сонсогч. Байна уу? Орой минь дуртай. Орой минь дээ. Сайхан амарлаа дарга. Дарга ирлээ манай дарга. За хэлсэн дээ тий. Дарга энэ юу яалаа? Мөөгийн ахын багт орчихлоо шүү. Таны крашилдаг гэж нэг юм хов сонссон би. Оо олонний уг ортол харж явдаг мовдог л би ч одоо над тайртай болов гэж боддог шүү дээ. Үгүй байсан байна. За бэлэн үү? Юу хайртай шүү дээ. Билээ бил. Оо. За гудамжинд байдаг өө үсгээр эхэлсэн таван зүйл. Гудамжинд харж болохоор. Ээ гудамжинд байдаг. Өө. Гудамжинд хаясан өндөг авдлаа. Юу гэж Гудамжинд байдаг өө үсгээр эхэлсэн юу юм бэ? Оо юу ч хийж болно шүү дээ. Өргөс ээж болно, өргөс ээж болно. Өвс өвс. Өвс ээж болж байна. Өвс. Өмхий үнэр байж болно. Бол бузуу шүү дээ. Өмхий үнэр. Өө. Үлгүүр ч ядаа арай гудамжинд байхгүй. Оо яг хаясан үлгүүр байж болох юм аа. Өсгийвч бас хаясан өсгийвч байж болно. Өсгий байж болох юм тийм. Гутлын өсгий салаад унтсан. Бас байж болох юм аа. Өндөг шоколад бас байж болох бас л хаясан байх л та тэр. Хаясан дандаа юм хог түгээд идэв юм ааш. За аль бодъё л та хамт. Өө. За. За өвсөн. Хамгийн их тааралддаг юм чи одоо өвсөн. Над өвсөө чинь дүүн хэлсэн Аа маа. тэгээд Өргөс байна. Автобусны буудал дээр өргөс байж болно шүү. Өргөс байна. Тийм, сандлын өргөс болж байна. Тий. Тэгээд өөр ч одоо өөр ямар үү. Өсгөө явж л шүү дээ. Манай найз. Дандаа гадуур явж идэг гэртээ харихгүй. Гудамжинд байж идэгин гэж. А өндөр хүчлийн шон гэж юм. Үу яг зөв өндөр хүчлийн өт байж болох юм биш байж болж Тийм ээ, Тийм өөд байж болох юм байна. Өөд байж болох юм бас өт байж болох. Өгзөг байж болох. Гудамжинд байдаг өгзөг юм байна. Одоо ямар өгзөг гэсэн үг? Одоо эзэнгүй өгзөг юм. Ямар завхарсан юм бэ? Нэг өгзөг хий эзэн хийж битгий эзэнгүй өгзөг байж болох юм байна. Орж ирдэг шүү дээ өндөр. Тийм байна. Өргөс сарнай, өмдний товч, Газар тунсан өмдний товч гэж шүү. Өндөр шат гэж юм. Тийм байна. Гудамжаар дүүрэн өгзөгнүүд байна. Аа, гадуур явж байгаа хүний л өгзөгнүүд юм байгаа юм байна шүү дээ. Тийм байна, тийм байна. Зөндөө юм байна. За. Тийм байна. За баярлалаа. За баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. Одоо дараа нэг чи тэнгэрт байдаг өөгөр хэлсэн юм уу? Зовоогоо хийчихгүй. Махын зулгаацсан тий. За, нэвтрүүлгийн дэмжин ажиллагчид танилцуулаад үргэлжлүүлье. Та банкийн ухаалаг такси үйлчилгээ, Та банк компани нислэг, аялал жуулчлал, зочид буудал захиалга, хотын төвөөр байрших улбар шар өнгийн скутер, мопед, дугуй түрээс гээд шинэ хэрэглээний соёл, дижитал амьдралын хэм маягт нэвтэрч буй энэ үед нэмээд ухаалаг такси үйлчилгээг нэвтрүүлж байгаа юм байна. Та банк компани 2025 онд супер аппликейшн болохоор улам бүр өргөжүүлж, за нэг аппликейшнаар бүх төрлийн тээврийн хэрэгслийн үйлчилгээгээ авах боломжтой болгож байгаа юм байна. Та банк компанитай холбогдох утасны дугаар 1844 44 1844 44 гэсэн дугаар руу холбогдоорой. Баярлалаа. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Та банкийн ухаалаг такси үйлчилгээ байлаа. Энэ гэхдээ амар юм билээ штэ. Та хэд маань ингээд нэг л аппликейшн татаал тэргээрээ бүх одоо энэ тээврийн хэрэгслүүд шүү дээ. Скутер, мопед, дугуй бүгдийг ашиглаж байна гэсэн үг. Үлгүүр байж болно нэсдэг нь. Болно гудамжинд бас хаячихсан л үлгүүр байгаа. Хаалтан дотор хаясан гэж бичүүлдэг болно штэ. <laughs> Гоё задгай сэтгэмээр байна гэнэ. Яг үнэ гоё задгай ингэж сэтгээдэг. Эфирийн шуудантаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. За, дараагийн сонсогчийг авъя. Байна уу? Байна уу сонсогч оо? Байна уу? Байна. Орой минь. Орой минь. Орой минь. Спикер чихэвчээ болиулъя. Давхар сонсогдоод байна. Хэдэн хүнтэй яриад байна яг. Ээж нь дуугарсан уу сая? Харин ээж нь цуг дуугарсан уу? Тами. Тами. Тами мөн үү? Тами спикерээ болиулсан уу? Болиулсан. Оо за. За сайн. За Тами Чанцаа эгчийнхээ багт орсон бэлэн үү? Бэлэн. За. За А. За А үсгээр эхэлсэн хоолны нэр. А-гаар эхэлсэн Алим. таван хоолны нэр. За идэх юм байж болно болно. За алим өөр. Ард. Өө зөв. Ааруул. Зөв. Айраг. За. Өөр одоо нэг. Одоо нэг А-гаар эхэлсэн юм хэлжүүл яг дуусах. Хоол хэлжүүл тийм ээ. Тий. А-гаар эхэлсэн. Амтдагуй. Амтдагуй. За. Авлаа цагаан идээгээр дагнчлаа манай. Тэглээ тэглээ. Манай хүн ч Яг гэхдээ айргийг бол би үүндээ идчихдэг шүү дээ их чинь. Уухгүй идчихдэг. За баярлалаа, та миний нэг оноо авсан шүү. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Холбогдож байгаа хүмүүсийн хувьд дараа нь ингээд том болохоос дурсамжтай шүү дээ. Радиод холбогдоод ингээд ярьдаг байсан гэхээр тий. Яг үнэн. За эфирийн шуудантаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Ер нь тэгээд манайд ч одоо явж байгаа нэвтрүүлгүүдээр холбогдох боломжтой нь ганцхан. Бараг л 2 2 5 лах шүү. Тийм, хүүхдүүд холбогдох боломжтой гэвэл манай нэвтрүүлэг бусд нь дандаа нөгөө насанд хүрсэн хүмүүс холбогддог учраас бид нар бол хүүхдүүдийг авахдаа дуртай таатай байдаг шүү. Баасан гарагаас бусд өдөр бол дуртай яа. Яг үнэн. Баасан гарагт л түүх зөхөөгөө жоох хэцүү болж байгаа тийм. Нөө? Оо яахгүй ч. Эфирийн шуудантаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Амталсан төмс гэнэ. Амтат төмс. Амтат төмс гэж байгаа шүү дээ. Аа. Өг зүүнүүд байна уу гэнэ нэр. Байна бай. Манай эд чид юу болоод. Нэг гудамжиндаа өгзөг хараа явж байгаа юм шүү дээ. За гудамж руу харсан чинь өлгөөтэй гутал байна. Зургийг постоор оруулна гэнэ. За дараагийн сонсогч байна. Байна уу? Байна уу? Байна, орой мэнд. Орой мэнд. Хэн холбогдсон бэ? Бэкэм байна уу? Бэкэм. Бэкэм, Бэкэм. За. Бэкэм. Бэкэм ч гоё л ах л даа. Тасархай залуу л даа. За энэ тасархай залууг ам эгчдээ өглөө. Би авлаа. Угаасаа танай багт л орох байсан. Өгөөд байгаа чи болоцолдсон тийм байвал гоё штэ. За бэлэн үү? Бэлэн бэлэн. Ж. За, Ж үсгээр эхэлсэн хүний нэр, таван нэр. Ж. Жаргал. Аха. Өө чаас. За нэр Жаргал. Айгүй амархан шүү дээ. Жудаг. За. Жавзан. За. Жасраа. За. Жамсран. За, тавилга. Ж. Ж. Мгм. Тавилга. Гэр дотор байдаг эд зүйлс. Тий, эд зүйлс. Бид нар бууз муузаа юун дээр тавьдаг билээ? Өө тий. Жигнүүр. Оо зөв. Одоо тэгэл хэлээ явчихна. Хэцүү юм шүү дээ. Хэцүү юм гинэ. Болно шүү дээ, болно болно. Жорлон орлон гэл явчих шүү дээ. Тийм болох юм уу? Тий, Тэг гэр дотор байгаа юм чинь. Жорлон ч одоо гадаа байдгийг л хэлээд ариун цэвэр өрөө чинь гэртээ гэртээ оруулчих. Тэгээд өөрийнхөө багтгүй орохоор ингээд байгаа юм даа энэ хүн ерөөсөө. Юу ч байсан болноо, жорлон гэртээ оруулна. Модтой нь оруулна гэдэг. Тэгээ арай л байгаа юм даа. Давхар тавьчих зүгээр шүү дээ бас. Мэ аам ичил бас байд юм аа энэ жорлон гэртээ. Юм байгаа манайд. За Бекхэм холбогдсондоо баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. Жаз байж болж байна. Живх бас байж болж шүү. Жон байж болж байна. Тавилга гэсэн. Танай гэрт чи одоо юу юу байгаад байгаа юм бэ гэж. Үнэнээ хэлдэ. Өчигдөр 2 өдөр гэрээ ухсан гэсэн яг юу ухсан? Хэдэн жом устгасан юм биш үү? Үгүй хийсэн юм биш үү? Тэгсэн. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй. Тэр чинь тавилга шүү дээ. Өөр жоохон явдаг л болохоос ш. Тийм байна, тийм байна. Бусдаар бол тэгэл нэг салшгүй хэсэг шүү дээ. Угаасаа нэргүүг чинь жом гэж бичсэн байна. Хуучнаар явж байгаа амаг тэгж байна өө. Дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна. Орой минь хэн холбогдсон бэ? А жолооч. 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 Жолооч анх удаа холбогдож байгаа юм уу тий? Тийм байна. Оо за. За, Чанзаагийн багт орсон. Бэлэн үү? Лээ. За. Т. Т. За, Т үсгээр эхэлсэн өглөө босоод хийдэг таван зүйлээ хэлээрэй. Т Өглөө босоод. Т. Т үсгээр эхэлсэн. Жишээ нь таавчгаа өмснө гэх мэт. Аа. Тэнийтлээ суниа. Тэнийтлээ суниана. За. За. Дахиад дахиад. Тавыг Тэгэл тэнэндээ Тэнэхээ за. Босоод суниа Шууд хувцас ч өмсөхгүй. За, өөр өөр. Гурав үлдсэн шүү. Уг нь хоёулаа босоод шууд төрсийгөө өмсчүүл болчихоо. Т үсгээр Манай хүн тэнийтлээ суниагаал тэний өвчтөх юм байна. Тийм. Тараг мараг ууж болохгүй юу? Тийм. Таавчиг тараг уух муух ч юм уу те. Теннис тоглож бас болох өглөө босоод. Тийм штэ. Шууд босоод теннис тоглох юм аа. Гэхдээ одоо тэний Өөрөө чи өглөө босонгуутаа тэнээд байгаа үстэй. Тэнийтлээ суниагаал тэний явчих юм байна штэ өөрөө. Цаймаа юм тараг мараг уухгүй. Намайг төрсийг өмсөөд таргаа уу гэхээр дургүй айгүй дургүй ш манай. Шууд нүцгэн шал Аа төрсийг мөрсийг таргаар ятг шууд л тэнээс. Тэнийтлээ суниагаал тэнчих гээд ах юм аа өстө нэрээ. Яасан хэцүү юм байд. Цаймаагаа уучаа тэнэлтэй ядаж. Торт бас идэж болох юм те. За холбогдсондоо баярлалаа. Жолооч оройг сайхан өнгөрүүлээрэй. За сайхан өнгөрүүлээрэй. За. Нам их чин гэрээс алт гарч ирэх болов гэнэ. Алт тэгэл алаад хэцүү гүнж гарч ирж юм байгаа. Ямар аймар юм бэ чи. Юм л байгаа манайд нэрээ. За эфирийн шуудаас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй. Чи мэдж байгаа шүү дээ манайд юм байдгийг. Байна уу? Байна. Аа орой минь хэн холбогдсон бэ? Зоригоо. Зоригоо өөртөө хоч өгөөрэй. Зора гэж үү? За. За их ч бас өөрийнхөө багийн хүнийг аюу гоё болгоод Зора. Би бас гоё. Зора. Байна. За энэ хочоо мартөөхөө дараа нь Хаанаас холбогдож зороогоо л хэлэх шүү. Анх удаа холбогдож. Аа анх удаа болж. За Зора. Бэлэн үү? Бэлэн. Зэ. За Зэ эсэхээр эхэлсэн Монголын уран сайхны кино 5. Зэрэг нэмэхийн өмнө. Зөв. Тэгээд жин орч юу гэдэг дээ. Аа. Монголын орон сайхны кино тийм. Байна байна байна. Галт тэрэгэн эрэгтэй нэг кино байна. Юу байна? Галт тэрэгтэй. Галт тэрэгтэй чи. Аа. Юу байдаг вэ? Миний мэдэхээр бас нэг аймшиг кино байдаг санагдаад байх юм. Тийм шүү дээ. Зүрлэг. Зойр гэж. Зойр Зойр, зүрлэг. Оо. Тэгээд яг наач тулчхаар аягүй юм байна. Аа. Гэх мэтчлэн байна байна. За яг тийм ээ. За баярлалаа. Оройг Оройг сайхан сайхан өнгөрүүлээрэй. Зураа байна. Тийм. Зураа асууж болно. Цагийн алим байна. Аа. Тав бол хангалттай байна уу? Хангалттай, хангалттай. За хамтран ажиллагчдаа танилцуулаад үргэлжлүүлье. Япон чанарыг Такадагаас Бат бөх чанар удаан эдлэгээ Hitachi товлон аккумуляторыг танилцуулъя. За Hitachi товлон аккумулятор нь 110 жилийн түүхтэй Японы брэнд байгаа. 2024 оны 8 сард Японд үйлдвэрлэгдсэн цоо шинэ аккумуляторууд байгаа гэсэн үг. За орчилтын хугацаанд 5-аас 6 жил явах удаан эдлэгээтэй өндөр хүчин чадалтай SSA үзүүлэлттэй хамгийн өндөр тул хасах 50 Цельсийн тэсгэм хүйтэнд хөдөлгүүрийг 1-ээс 2 секундэд шууд асаах ийм чадвартай юм билээ. 20 мянган км буюу 12 сарын баталгаатай. Аа. За тэгээд Товлон аккумулятор нь 110 жилийн түүхтэй Япон брэнд гэдгээр онцлогтой. Тэгээд 100 мянган км буюу одоо 5 жил явах удаан эдлэгээтэй байдаг юм билээ. За тэгээд мөн харин юу юм бэлээ? Дөрвөн салбартаа 10 үйлчилгээг үнэ төлбөргүй хийж байгаа юм байна л даа. За ямар 10 үйлчилгээ гэхээр хөдөлгүүрийн тос солих, хугацаа болон хугацаа нь одоо болсон хэсгийг шалгах юм байна. Хөргөлтийн шингэний температур хэвийн байгаа хэсгийг шалгаж өгөх нь, агаар шүүгч болон салон шүүрний бохирдлын түвшин шалгах нь, аккумуляторын цэнэг дуусч байгаа хэсгийг шалгах нь байна. За тэгээ сэвчээ муудсан хэсэг, за мөн тог хаялтын асуудал байгаа хэсгийг шалгах нь, за кропны тос солих, шаардлагатай хэсгийг нь бас тодорхойлоод өгчт юм байна. Шил арчигч резин элэгдэж муудсан хэсгийг нь тодорхойлох юм байна. За тэгээ гэрэлтүүлгийн систем бүрэн ажиллаж байгаа хэсгийг нь шалгана. Түлшний шүүх, солих хугацаа болсон хэсгийг нь тодорхойлно. За тэгээ тормозны накладны элэгдлийн хэмжээнд нь одоо хүрсэн хэсгийг нь ингээд шалгаад өгчдөг. Тэгэхээр ийм олон зүйлсийг дөрвөн салбар дээр үнэ төлбөргүй хийж өгч байгаа юм шүү. За Такада Япон салбар Улаанбаатар хотод 6 салбартай. Эхнийх нь болохоор Баянбүрдээс дасган өгсөх зам дагуу М2 шатхан түгээх станцад байрлах Такада Япон салбар сервис 2 нь байна. За дараагийнх нь 1-р хорооллын арын зам дагуу Отгонжулан авто сургуулийн баруун талд Такада Япон салбар сервис байна. За мөн Хаулийн Мартын салбарын B1 давхартан Такада Япон салбарын сервис 3 нь байна. Сансрын Мартын одоо 6 давхартан Такада Япон салбарын дэлгүүр нь байна. За мөн 10 дугаар хорооллын Мартын салбар B1 давхарт нь байгаа ах нь. За мөн ТБД андууд замын урд талд нь Panasonic-ийн ягаан байр гэдгээр сайн мэдэх байхаа. Нэг давхар Такада Япон салбарын дэлгүүр байгаа ах нэ. Холбогдох утасны дугаар 72 72 11 11 72 72 11 11. За эднийг хүргэлттэй бас сервистэй гэдгээр онцлогтой шүү. Social хаяг нь Takata Japan Auto Parts гэдээ орохоор дэлгэрэнгүй мэдээлэл гараад ирнэ. Ороод пэйж рүү ороод лайк, follow дараад дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Баярлалаа. Хамтран ажилласан Япон чанарыг Takata-гаас Бат бөх чанар удаан эдлэгээ Hitachi тоглоом аккумулятор байлаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна. Орой мэнд. Орой мэнд. Хэн бэ? Шууд нэвтрүүлэгт Тэгсэн байна. Шууд нэвтрүүлэг холбогдсон байна. Оо за. За, оролцъё. Оо харин тий одоо хожим хэн юм бол? За, ямар нэр өгдөг юм бэлээ. За, өгөр толгой гүрсэт гээд нэр өгч. Өгөр толгой гүрсэт. Өгөр толгой. Аяа актер нэр өгж ах ч вэ. Гүрсэт. За, гүрсэт гоо бэлэн үү? Бэлээ. За, За, эс. Эс үсгээр эхэлсэн эмэгтэй хүний хэрэглэдэг таван зүйл. Ямар үсгээр гинэ? Эс. Сар гэхэд ордог эс. Аа, сам. Яг зөв. Салфетка. Оо зөв. За. Эс өшөө чинь за яг ингээд тулгамдчихсан юм байна. Оо салхин гүрдэг. Оо зөв болж шүү дээ. За, салхин гутал, салхин бээлий. За бүр занималт гэхэд бас араа шүү нээрээ. За нэгийг сүүлийг нь арай өөрөөр хэлчихье тэгвэл. Арай өөр нэг юм хэлвэл авлаа. За, саата цамц байж болно. Оо болж зөв зөв. Саата цамц ч юм. За нэг оноогоо авсан шүү. Салхинаар дагнаа явчихдаг шүү дээ. Харин бүр. Нэг юмсэн салхин малгай өмд цамц ороолт гэж явчихгүй. Амар зүгээр. Аа, тэгээд шууд тэгэл толгойд Google ороод ирчих. За баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. Манай хүн сав ярьж байгаа хооронд миний толгойнд суганы ус л орж ирсэн байт. Яаж эмэгтэй хүнийг хэрэглэдэг болох вэ гэд бодоол байж лээ. Суганы ус авагч энэ тэр гэдэг юм болов уу гэж бодов. Юу ээж болох вэ гээд. Тий. Сарпан, сандал, гэл сам зөндөл юм байна дөө. Яг зөв. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө ээлжтэй байна. Энэ гоё бичсэн биш. Сэнс вэ нүсний Яг зөв. саравчтай малгай байна. Зөндөө юм байна дөө дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна орой мэнд. За орой мэнд. Хэнтэй холбогдсон бэ? Яасан ч яах вэ байна. Хаж дэмдээ ойрд орж ирээгүй байна. Аа тий, жоохон гадуур байлаа. Гэртээ харихгүй манай. Тийч гадуур тий. Гадуур байлаа. Нөө хайчаа дээрс хайчаачгүй. Хитээ өсөж хитээ ч яваа. Яахачгүй. Тийм л яриад байгаа үдээс те. Хайч яахачгүй. За бэлэн үү? За бэлэн. За Б. Б. За Б үсгээр эхэлсэн хамтлагийн нэр 5. Хамтлагийн нэрээ. Тийм Б. Ганц мэдэхгүй бас байгаа таах. Өөр юм байж болдгоо юм уу? Тэгвэл загнаа насан шууд. Манай хүн тэнэж ирэнгүүт шууд загна. Харин тий тэнэж орж ирэнгүүт шууд загин чи за болио тэгвэл хоолны нэр хэлчих. За бууз. Аха. Баян. Аха. Будаатай аварга. За. Борц. Аха. Борцтой сэл. Борцоо хэлсэн юм чинь. Бантаа. За Монголын хүрэн сайхны кино тэгвэл. Гашуун үлгэр. А зөв. Бид мартахгүй. За. Би чамайг хайртай. Оо. Одоо хоёр. Юу бушуугийн үлгэр. Хэлцэн дөрөв. Тэгээд байлдааны даалгавар. За. За тэгээд тав штэ. Гүү дөрөв болсон шүү. Одоо нэг. Бушуугийн үлгэрээ хоёр хэлсэн байхгүй юу? Оо тийм үү. Тийм. Аа Жоохон орчин үе хайртай хоёр. Орчин үе рүү орох уу? Юу гэсэн бэ? Ямар хоёроо? Би чамайг хайртай хоёр. Нэг хоёрыг хэлж байгаа юм шүү дээ. Нэг хоёр гэж. Яасан боолын гэрээ энэ тэр яасан? Өө тийм штэ нэрээ. Тийм баягаа үдээ. Гэхдээ бас Байн байн байн. Тулгамдсан чинь. Байна байна. Хоёр нааштай гээ зүгээр. Тэнэж тэнэж орж ирээ загнасаар агаар явчихлаа шүү дээ. Одоо өгөө хоёрын нөгөө гаргая ерөөсөө. Ямар ч авсан хэрэг хийж байгаа тийм. Авсан уу за За баярлалаа. Тэр багт авсан бэ. Тэрийг яаж мэдээ? Хажуу хөршийн дорж авах юм ба. Энэ Анэ гэд хүүхний багт орсон. Тэгээ хаануугаан тэгээ. Бас доржоог авмаар байна уу тий. Багт байгаа юм чи бас дууг нь сонсчмоор гэж. Доржоо дуугараарай. За баярлалаа. Орой сайхан. За баярлалаа. Орой сайхан баярлалаа. За. Тасарчсан нөгөө. Нэгийг авсан шүү. Би шударга хүн би нэгийг л өгье ерөөсөө. Загнаад Тэр айгаагүй болонгууд нь шууд. За хамт байсан оролцсон бүх сонсогчдод баярлалаа. Багуудын оног танилцуулаад өндөрлөё. Йоо их чинь гэнэт оноо хэлээ. Нөгөө тавын дотор бодох гэж нөгөө боо юм бол. Оноо нь гарчлаа айгүй хурдан гарч юм байна шүү. За гөлгөр гөлөн баг маань нийт 3 оноо цуглуулсан байна. Саяны одоо тэр нэг нэмэгдэл нэгийг одоо нэмээд 3 шүү дээ. Уг нь 2 л байхгүй тийм танайх. Аз жаргал баг маань бас 2 оноо. Ер нь бол тэнцсэн юм даа тэр яасан ч яах вэ нэг оноог хасчих. Тэгээ сая загнаад авах өгчлөө гэж. Тэглээ. Аа. За өнөөдөр оролцсон хамт байсан сонсогчдод бүгдэнд нь баярлалаа. Энэ тэргээр нэвтрүүлгээ өндөрлөе. Студид худлагч Ханцаа амийн найруулагчаар Ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар амьсгалах агаарын танд бид халамжлалын Air Care, Air Conditioner сэлгэлтийн тоног төхөөрөмж, за мөн Япон чанарыг Такатагаас Бат бөх чанар удаан адилхан Hitachi тавлан аккумулятор хамтран ажиллалаа. Үргэлжлүүлэн та бүхэн маань шар шуур нэвтрүүлгээ хүлээн аван сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.